Сайн байцгаана үзэгчдээ. Алтан аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монгол Кубын харилцааны 60 жилийг онцолж байна. За Монгол улсын хувьд бол Латин Америкийн Куб улстай дипломат харилцаа тогтоосноос хойш уламжлалт найрсаг харилцаа хөгжүүлсэн цаг хугацаа бол аль хэдийн 160 өнгөрч байна. Газар зүйн хувьд холч гэсэн найрсаг түншийн харилцааг хөгжүүлж ирсэн хоёр ард түмний бичсэн түүх бол ариун. За энэ түүх эхийг өгүүлэх болов уу гэдэг өнцгөөс бид Куб улсад Монгол улсаа төлөөлж ажиллаж байсан үе үеийн элчин сайд нарыг энэ удаагийн дугаартаа ураад байна. За Монгол улсаа төлөөлж Кубад сууж байсан онц бөгөөд бүр эрхт элчин Батбаяр, за мөн элчин Д.Пунцаг, за мөн Куб улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүр эрхт элчин сайд нар энэ удаагийн дугаарт маань оролцож байгаамаа. Танд энэ өдрийн минь төргий. За та Монгол улсаа төлөөлж Монгол Кубын харилцааны түүхэн үйл явдлуудын бодит гэрч болж ажиллаж байсны хувьд хоёр орны харилцааны 60 жилийг ер нь яаж тодорхойлох вэ? Тий. Би 2015-аас 18 онд Монгол улсаас бүгд найрамд Куб улс суух онц бөгөөд бүр эрхт элчин сайдаар ажилласан. За мэдээж хоёр орны харилцаа 160 гэдэг бол бас бидний дорн дахны улсуудын бэлэгшээлээр маш их хугацаа. Тэгэхээр Монгол улс, Куб улс хоёр бол 1960 оноос хойш дипломат харилцаа тогтоосон. Энэ харилцаа бол маш олон сорилт, шалгалт, амжилт, бэрхшээлийг давж туулсан л да. Мэдээж харилцааг ерөнхийд нь хоёр шат хувааж болно. 1960-аас 90 он хүртэл. За 90 оноос Монгол улс ардчил зах зээлийн систем шилжснээс хойш үе. Тэгвэл өмнөх социализмын үед ч гэсэн за одоогийн ардчлалын үед ч гэсэн хоёр орны харилцаа бол уламжлалт найрсаг, бие биенээ хүндэтгсэн, эрхтгш ийм харилцааны яг зарчим дээр л хөгжиж ирсэн. Куб улс бол үнэхээр Монгол улсын энэ Өмнөд Америк, Латин Америк гэсэн маш том тэв рүү гарах үүд гарц болсон л да. 60 жилийн өмнө 1960 оны 12 дугаар сард дипломат харилцаа тогтоосон байдаг. Тэгэхээр тэр утгаараа Монгол улс чинь тухайн социализмын үед бол бас гадаад дэлхийн ертөнцтэй бүрэн дүүрэн харилцаж чаддгүй байлаа шүү дээ. Тэгэхээр социалист бүх орнуудтай харилцаа тогтоосон. Үүн дотор Куб улстай 1960 онд. За энэ ямар ач холбогдолтой байсан юм гэхээр Куб улсаар дамжаад бид нэр Латин Америк, Өмнөд Америкийн бүх тэр том тэврүүд тэр тэвийн улсуудтай харилцах ийм шин үүд, шин цонх нэгдсэн гэсэн үг. Бид бас харилцсан бие биенээ хүлээн зөвшөөрснөөрөө эхний 10-аад улс дундаа ордог юм билээ шүү дээ, тийм ээ? Тий, ер нь бол тэгж байгаа. Энэ 60 жилийн хугацаанд Куб, Монгол хоёр улс уламжлалт сайхан харилцаагаа хөгжүүлэхийн зэрэгцээ улс төр эдийн засаг, соёлын зэрэг олон салбарт хамтран ажиллаж ирлээ. Куб, Монгол хоёр олон мянган километрийн зайтай оршдог ч гэсэн ард түмэн хоорондын соёлын харилцаа илүү ойр байдаг. Аль бие усны харилцаа тогтоосноос хойш хоёр ард түмний хооронд түншлэл бэхжиж, харилцсан ойлголцол тэлсэн байна. Олон талт хамтын ажиллагааны талбарт Монгол улс Кубын ард түмний хамгийн ойрын түнш, Америкийн бүслэн анх бодлогын эсрэг Кубын ард түмний тэмцлийг дэмжсээр ирсэнд бид ямагт талархалтай ханддаг. Ер нь бол энэ Кубууд тэдний удирдагч Делгадо, Раул энэ хүмүүс Монголыг бол их сонирхдаг байсан. Энэ байнга асуудаг байсан. 90 оноос 1960 оноос эхлээл бидний харилцаа бол маш тийм үр дүнтэй явагдчихсан байхгүй юу. Тийм учраас энэ Монголыг бол сонирхдаг хоёр их том гүрний дунд байдаг. Яаж энэ орн хөгжиж байна, яаж ингэж бие аваад явж ийм гэсэн тийм бодол төрдөг байсан байлгүй тий. Тэгээ Куб ч өөрөө бас Америкийн хажууд байдаг 200 гаруй километрийн зайтай. Бас зарим талаараа төстэй зүйлүүд их байсан, даралт шахалтууд эдийн засгийн юу гэл төрөл бүрийн. Тэгээ ер нь байнга асуудаг байсан. Эндээ бол ер нь за тэгээд тэр үеийн удирдагчд Ц.Батбаяргаас эхлээд сайн танилуд бас асууж сургалдаг биеийн сайн уу юу хийж юм гэх мэтийн нэг иймэрхүү л байсан. Би ч их баяртай байдаг байсан. Ер нь ингээд бас улс орны асууж сонирхоод ингээд бас байнга ингээд ажиглаа хараад байдаг нь мэдрэгддэг байхгүй.
За хоёр орны харилцааны одоо аль салбар нь илүү түлхүү хөгжсөн байна таны өнөөдрийн өнцгөөс харахад? За одоо 60 жилийн түүхийг авч ярих юм бол мэдээж социализмын үед бол онцлогтой байсан. За тэр үед бол хэдийгээр одоо газар зүйн хувьд алс хол байсан боловч улс төрийн одоо харилцаанаас гадна бас эдийн засаг худалдааны харилцаа хөгжиж байсан. Яагаад гэвэл Куб улс бол тэр одоо 70-80-аад онд бол социалист орнуудыг элсэн чихрээр сахараар хангадаг нэг тийм одоо том нийлүүлэгч байлаа шүү дээ. Тэр утгаараа одоо Монгол улс бас Кубээс элсэн чихэр худалдаж авдаг байсан. За энэ элсэн чихрийг бас тэр тухайн үед бол Ц.Батбаяр улсад түүхийн элсэн чихэр авчираад тэнд нь боловсруулад одоо боловсрсон сахар элсэн чихэр Монголд нийлүүлдэг. За Монголоос бол бас тодорхой хэмжээний бараа тавар нийлүүлдэг байсан. За тухайлбал шевро нийлүүлдэг байсан. Яагаад гэвэл Гаван хотод бүр тусгай тийм гутлын үйлдвэр байсан. Монгол шеврогоор гутлаа идэг. За түүнээс гадна бас одоо бусад Монголын хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд бас нийлүүлдэг байсан байна. Тэгэхээр бол тодорхой хэмжээгээр бас одоо 70-аас 90 он хүртэл бол худалдаа эдийн засгийн харилцаа нэлээд тийм бас амжилттай явж байсан. За социализмын үед дуусаад ардчлалын үед бол үнэхээр одоо хоёр талд систем өөрчлөгдсөн учраас худалдаа эдийн засгийн харилцаа бол хомигдсон. За өнөөдөр бол улс төрийн харилцаа байна. Боловсролын харилцаа байна. Манай оюутнууд сурж байгаа. 62 оноос сурж эхэлсэн. За ангаах ухаан, эрүүл мэндийн харилцаа байна. Спорт, биеийн тэмрийн харилцаа байна. Энэ харилцаанууд зөнхөлж байна да. За тэгээ Кубууд манайх хөрөнгө оруулалт гэж бэлэн мөнгө өгөөгүй ч гэсэн оюуны салбарт бол маш их хөрөнгө оруулж өгсөн. Хэдэн зуун оюутан бэлдэж өгсөн. Кубч нь одоо эмнэлгийн талаар ер нь үнэхээр гайхалтай шүү дээ. Барууны одоо хөгжилтэй орнууд Франц, Англи одоо Италиас ихлэ бүгд гайхдаг шүү дээ. Одоо том лаборатори одоо юунуудаа том хүрээлэнтэй одоо ийм орн байж яаж одоо ийм том одоо юунууд бий болгоцсон юм шүү дээ. Тэгээ энэ Кубч нь бас дэлхийд байхгүй гараагүй шин төрлийн одоо гаргацсан хийцэн. За эмнэлгийн салбар нь маш сайн хөгжсөн. Тэгээ эмнэлгийн салбарт бол маш сайн хамтарч ажилласан манайх. За мал аж ахуй бас хоосон байгаагүй. Хөдөө аж ахуй ихтэй зэрэг шууны аж ахуйд бас гүбүүд ланх орж ирсэн шүү дээ. Одоо манайх чинь тэг чин дөнгөж дахиад иржүүлж эхэлж байсан. Кубч нь анхны одоо дахиад одоо юу гэдэг юм да шууны аж ахуйн чиглэлээр анхны оюутан төгсөж ирсэн. За урлаг спортын чинь манай за спорт мэднэ. Кубч нь боксороо бол алдартай. Манайх бол бөхөөрөө бол сайн. Манай боксчийн Кубуд бол ер нь очиод л бүгд л нам зөхиулаад ундаг байсан шүү дээ. Сүүлд нь Куб-аас чинь дасгалжуулагч ирээд манай юун зааж сургаад сүүлд нь Кубын боксчдыг чинь манайх зохицоод нуудаг болсон. За бүхтээ чинь сул байсан юм аа. Тэгээ манай бүхийн дасгалжуулагчид очиод Кубч нь одоо энэ чөлөөд бүх бус төрлийн бүхий юмнууд ч маш сайн ажилласан. За урлаг бол ер нь байнга явагддаг байсан. За Кубч нь алдартай нэг Алисия Лонс энтер гэдэг дэлхийд алдартай бүжигч нь одоо балетч нь байлаа. За манайх нь очиод бас үе тоглолт хийдэг байсан юм уу? Бид олон салбарт харилцаагаа өргөжүүлэхээр ажиллаж байна. 1990-ад оноос өмнө худалдаа тогтсон стандартын дагуу явж байсан. 1990-ад онд социалист систем задарснаас хойш худалдаа буурсан ч гэсэн бид өндөр технологи, аж үйлдвэрлэл, ангаах ухаан, хөдөө аж ахуй, соёл, спорт гээд өргөн салбарт хамтран ажиллаж байна. Мөн Монгол улс уул уурхайн салбарт багагүй туршлага хуримтлуулж байна. Энэ чиглэлд ирээдүйд хамтран ажиллах боломж бидэнд байна. Худалдаан дээр ярихад өнөөдөр бол худалдааны эргэлт бол маш бага түвшинд байна л да тийм ээ. Таныг ажиллаж явах хугацаанд ер нь худалдаагаа нэмэгдүүлэх боломж болцоог ер нь тоолж харсан уу? Тэг яг бид нэр бас намайг 15-аас 18 онд ажиллаж явах хооронд Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга альчилсан. За мөн манай одоо нэлээд бас гайгүй 4-5 компани захирлууд альчилж байсан. Ер нь Кубтэй аялал жуулчлалын салбарт ажиллах ямар болцоо байна? Куб хөрөнгө оруулах тий аялал жуулчлалын салбарт.
гэсэн ийм боломжуудыг хайсан. Яг ер нь бол Кубын тал бол нааштай байсан. Гэхдээ энэ бол их цаг хугацаа авах юм байлээ. Ер нь Кубын аялал жуулчлалын салбарт бол Испани, Итали зэрэг орнууд голдог. За дээр нь уламжлалт түншүүд нь. Дээр нь сүүлийн үед бол Хятад, Өмнөд Солонгос, Японы бас хөрөнгө оруулалт баг зэрэг орж байгаа юм байлээ. Тэгээ Монголоос бол хөрөнгө оруулалтын аялал жуулчлалын салбарт гэхэд бол нааштай хандж байсан. Гэхдээ энэ бол нэлээд хугацаа шаардна л да. Аялал жуулчлал бол Кубын эдийн засгийн хамгийн гол салбаруудын нэг. Цар тахал тархахаас өмнө өнгөрсөн оны сүүлийн байдлаар Куб улс 5 сая орчим жуулчин хүлээж авсан. Бидэнд жуулчдыг татах олон талын туршлага байдаг. Өнгөрсөн хугацаанд бид аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэхийн төлөө чармайлт гаргаж ирсэн. Энэ ч үүднээсээ бид Монголоос Куб руу жуулчдын тоог нэмэгдүүлэхэд туршлагаасаа хуваалцж болно. Гол нь газар нутаг хол учраас жуулчлалыг нэмэгдүүлэхэд бэрхшээл тулгарч байна. Гэхдээ бид энэ салбарын сорилтыг давхад Монголын талтай туршлага мэдлэгээ хуваалцахын төлөө ажиллаж байна. Кубын анагаах ухааны салбар бол дэлхийд алдартай тийм ээ. Яагаад ер нь алдартай бол? За Кубд бол ер нь би тэгж ойлгосон социализмын үед анагаах ухааны салбартаа их анхаарсан юм байл. Хөрөнгө оруулсан. Ард түмний одоо эрүүл мэндийн анхаарах. Куб чи ер нь социалист орон учраас боловсрал эрүүл мэнд хоёр үнэгүй штэ. Одоо ч гэсэн. Тэр энэ 60 жилийн хувьсгалынх нь одоо ололт бол ард түмнээ одоо эрүүл мэндээр бол үнэгүй чанартай үйлчлэл үзүүлнэ. За боловсрол бас одоо үнэгүй гэсэн ийм зарчим байдаг. Тийм учраас анагаахын салбартаа бол их хөрөнгө оруулсан. Муж болгонд одоо анагаахын дээд сургууль байдаг. Манайхаар бол одоо аймаг болгоно гэсэн үг шүү дээ. Анагаахын дээд сургуультай боловсон хүчнээ сайн бэлтгэдэг. Тэр утгаараа одоо Монголын оюутнууд 60-аад оноос хойш бол Кубд анагаахын чиглэлээр сурж байна. Нэг хэсэг шүдний эмч нарыг их бэлтгэсэн юм байна лээ. За миний ажиллаж байгаа хугацаанд бол ерөнхий анагаахын оюутнууд байсан. Нэг 16-аас 18 оюутан сурдаг байсан жил бүр. За Кубын тал жил болгон одоо 3 тэтгэлэг өгдөг. 2 нь анагаах ухааны, нэг нь инженерийн. За анагаахын оюутнууд бол бүр одоо 3 дугаар курсээс эхлээд дадлага хийгээ явцдаг. 6 жил сураад төгсөхдөө бол маш сайн эмчнэр болж төгсдөг. За Монголдо ирээд одоо Куб төгсөн эмчнэр бол ажлын байраар бол 100% хангадгаа гэж ярьцгааж байсан. Тэр бол үнэн зүйл. What we have been doing. Хувьсгалаас өмнөх он жилүүдэд бид олон эмч мэргэжилтэн сургаж бэлтгэсэн. Гэтэл хувьсгал эхлэх үеэр 3000 гаруй эмч Кубыг орхиж Америк руу гарсан. Иймээс бид цөөн эмч нартай л хувьсгалын дараах онцгой цаг үеийг туулж байлаа. Тухайн үед 4 сая хүн амтай, эдийн засгийн байдал тааруу, төрхийн эндэгдэл маш өндөр байсан. Энэ үед бид ард иргэдийнхээ эрүүл мэндийг сахин хамгаалахад үнэхээр том сорилттой тулгарсан. Яг тэр хувьсгалын үеэс өнөө хүртэл бид олон 100 мянган эмчийг бэлтгэж, дэлхийн олон орны 50,000 гаруй оюутан залуусыг анагаахын салбарт сургасан байна. Энэ бол бидний хамгийн том амжилт гэж хэлж болох юм аа. За энэ Кубд бол 3 салбар бий л дээ. Эрүүл мэнд, боловсрол, батлан хамгаалах гэж. За энэ 3 салбартаа бол ер нь хөрөнгө оруулалт бол маш их хийдэг. Улсын аюулгүй байдал, ер нь ард түмний аюулгүйж төрөхөд бол маш хэрэгтэй юу. Тийм учраас энэ 3-даа бол хөрөнгө мөнгө одоо хайрладаг. За тэрний хүчинд ч одоо Кубч олон зүйлээр дэлхийд гайхагддаг болсон. За тэрнийг хүмүүс ярьдığım нэг Кубод одоо нэг картын системтэй одоо юмаа бол одоо дэлгүүрт очиод нэг юм уугаар авдаг одоо дэвтэр дээрээ тэмдэглүүлж авдаг гэж. Энэ бол гайх юм байхгүй. Энэ бол хэний буруу гэвэл Америкийн нэгдсэн улсаас явуулж байгаа бүслэн хаах бодлогын одоо буруу юм. Ягаад гэвэл ард түмэн бол засгийн газар нь ч буруугүй. Нэгэн тал одоо гаднаас одоо хоол хүнс бараа таваар оруулах бүх юм хаацсан байхад, бүсэлтийн байдалд орцсон байхад одоо тэгж тэмцэхээс өөр аргагүй болсон л да. Энэ бол одоо хүртэл явж л байгаа. Америк хизээл тэр эдийн засгийн хориг саадаа төвчнгөө болсон тэгэхэд бол хэвийн байдалд орох байна. Тий 2016 оны Монгол улсын ерөнхийлөгч айлчлалын үеэр 2 чухал зүйл яригдсан юм да. Нэг нь
тэр одоо Кубын анагаах ухаан биотехнологийн салбарт ололтыг Монголд нэвтрүүлье. Куб ч одоо биотехнологийн салбарт бол бас дэлхийд баг за Өмнөд Америкт бол тэргүүлэх байр суурьтай шүү дээ. За манайхны сайн мэддэг БЦ вирусын эсрэг интерферон гэдэг юм байдаг. За сахарын шижин энэ чихрийн шижингийн эсрэг хеберпрот гэдэг тариа бий. Ер нь бол энэ Кубын тийм биотехнологийн бол маш онцгой бүтээгдэхүүнүүд байдаг. Дэлхийн олон оронд танигдсан, хүлээн зөвшөөрөгдсөн. Тэр Монгол улсын ерөнхийлөгчийн 16 оны айлчлалын үеэр Кубын биотехнологийн төвд ерөнхийлөгч айлчилсан юм. Тэгээд тэндээс 3 хүнийг урьдсан Монголд. За энэ 3 хүн бол 17 онд Монголд ирсэн. Тэгээд яриа хэлцээ явагдаад за миний мэдж байгаа 18 онд Монгол улс эм зүйн бүртгэлдээ тэр хеберпрот тариаг бүртгэж авсан. Ингээ 18 оноос одоо манай эмнэлгүүд миний мэдж байгаа сонгодоо эмнэлэг байна, интермед байгаа бах. Тэр чихрийн шижний хеберпрот тариаг Монголд одоо тарьж эхэлсэн. Тэгэхээр энэ бол олон хүний бас юунд эрүүл мэндэд тус болсон ийм чухал зүйл болсон л да. За мөн тэр айлчлалын үеэр Монгол улсын их сургуулийн ректор очсон төлөөлөгчийн бүрэлдэхүүнд. Монгол улсын их сургууль, Хаванагийн их сургууль хоёр хамтарч ажиллах санал жижигт гараа зурсан юм байна. Тэгэхээр тэр үед юу яригдчихсан бэ гэхээр Монгол улсын их сургуульд Испани хэлний мэргэжилтэн бэлтгэхэд Хаванагийн их сургууль туслая. Бид одоо багш мэргэжилтээ явуулж ажиллуулж болно. Тэ? За зуны улиралд оюутнуудыг хүлээж авч болно. Хамтарсан одоо симпозиум, семинар ийм зохион байгуулъя гэсэн ийм зүйлүүд яригдчихсэн. Тухайн үед одоо багаар эхлээд харилцаа бол явж байсан. Одоогоор бид биотехнологийн хэд хэдэн бүтээгдэхүүнээ Монголын зах зээлд танилцуулж, аль бие усны эмийн бүртгэлд оруулаад байна. Тухайлх юм бол олон улсад хамгийн их танигдсан эрэлттэй байгаа нэг бүтээгдэхүүн болох сахарын өвчнөөс үүсэлтэй хөлний шархлалтын эсрэг үйлчилгээтэй бас хөл тайрахгүйгээр эмчлэх боломжтой хеберпрот тариа байна. Мөн илгэний хор тавдрын вирусээс урьдчилан сэргийлэх вакцин ч бас байна. Энд онцлоход манай улсад илгэний Б вирустэй хүн маш цөөхөн болсон. Вакцин тариаг Монголын эмнэлгүүд эмчилгээнд хэрэглээд үр дүн сайн байгаа. Одоо мөн хэд хэдэн бүтээгдэхүүнийг бүртгүүлэхээр Монголын талын байгууллагуудтай хамтран ажиллаж байна. Манай хүн амын цөөхөнтэй холбоотой юм байл л дээ. Жишээлбэл Куб бол Вьетнамд, Хятад хамтарсан үйлдвэр байгуулсан байл. Тэгээд тэнд бол одоо жишээлбэл тэр чихрийн шижингийн эсрэг тариа эднэрээ бол хамтраад одоо хамтарсан үйлдвэртэй үйлдвэрлэдэг. Тэгээд Хятадын зах зээлд, Вьетнамын зах зээлд нийлүүлдэг. За Монголыг үнэхээр тэгээд танай хүн ам цөөхөн учраас хамтарсан үйлдвэр байгуулахад бол тэ одоогор бол боломжгүй. Тийм учраас бид Вьетнамд байгаа үйлдвэрээс, Хятад байгаа үйлдвэрээс танад эм тариагаа нийлүүлж болно. Тэр чихрийн шижингийн одоо тариаг бол аль болохоор л одоо тэ бас боломжийн үнээр авах гэж манай эрүүл мэндийн яам эмнэлгийн мэргэжлүүд бол нэлээд ярилцлага хийсэн. Тэгтээ бол Кубын тал бол бас нэгэнт дэлхий дээр одоо совор Кубын гэсэн брэнд биотехнологийн бүтээгдэхүүн байхгүй. Тийм учраас бас хамаагүй хямдруулахгүй. Тэгээд нэг хоёр талаас ярьж байгаа боломжийн үнээр нийлүүлсэн гэж ойлгож байгаа. From that moment until now, more than 1963 онд анхны монгол оюутан Кубад ирснээс хойш өнөөдрийг хүртэл Монголын 170 гаруй оюутан Кубад сурсан байна. Бид жил бүр Монголын оюутнуудад тэтгэлэг олгодгоо. Тухайн жилийн тэтгэлгийн тоо улс орны эдийн засгийн нөхцөл байдлаас хамаардаг. Ер нь бид тэтгэлгээ зогсоож байгаагүй. 1990-ад оны хүнд цаг үед ч бид тэтгэлэг олгож л байсан. За хоёр орны харилцаанд бас чухал үүрэг гүйцэтгэсэн түүхэн айлчлалыг онцлог гэвэл та аль айлчлалыг онцлох вэ? За мэдээж одоо социализмын үед бол хоёр том 3 ч одоо том айлчлал хийгдсэн байдаг. 1970 онд Кубын коммунист намын 2 дугаар нарийн бичгийн дарга Кубын зэвсэг хүчний яамны сайд Раул Кастро айлчилсан. За 1972 онд 2 жилийн дараа Бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн дарга Юмжагийн Сэдэн бол айлчилсан байдаг. За 1984 онд бас манай сайд нарын зөвлөлийн дарга Жамбын Батмөнхгөө айлчилсан. За тэгэхээр энэ 3 айлчлал үнэхээр одоо 60-аас 90 оны
энэ 30 жилийн одоо социализмын үеийн харилцааг аваад үзэх юм бол үнэхээр түүхэн альчлал болсон. За 90 оноос хойш ардчлалын үед ч гэсэн бас Монгол улсын ерөнхийлөгчид 2 удаа очсон байдаг. Эхний удаа бол 2006 онд Кубын Гаван хотод эвсэлтүүл нийт хөдөлгөөний Тэргүүн нарын уулзалт болсон юм. Энэ уулзалт Монгол улсын ерөнхийлөгч очиж оролцсон. За дараа нь Монгол улсын ерөнхийлөгч 2016 онд аль биесээр айлчилсан. Тэгэхээр бол бас ардчлалын үед ч гэсэн бол төрийн Тэргүүн бол 2 удаа очсон байна. 1970 онд Раул Кастрогаа ирсэн тийм ээ. Түүний дараа манай талаас Цэдэн балгуй айлчилсан. 2 жилийн дараа. Цэдэн балгуй айлчлалаас одоо үе үеийн элчин сайд нар маш сайхан дурсамжууд ярьсан байдаг. Тэр дотроос та бас бидэнтэй хуваалцаач. Тэр дурсамжуудаас. Тий одоо миний өмнө элчин сайдаар ажиллаж байсан Даштавага, Эрдэнэга бол олон сайхан зүйл ярьдаг л да. 1972 онд жишээлбэл Цэдэн балгуйг айлчлахад бол Кубын тал маш одоо хүндэтгэлтэй өгч авсан юм байли. Тийм өндөр түвшинд Цэдэн бол дарга бол одоо тусгай ийл 62 онгоцоор нисэж очсон. За энэ онгоцыг Кубын одоо агаарын зайд ороход бол Кубын дэвсгэр хүчний сөнөөгч онгоцууд угтаж авч тий одоо дагаж Хосе Мартин нис онгоцны буудлын дээр буулгасан байдаг. За Хосе Мартин нис онгоцны буудлын дээр бол Кубын хөдөлмөрчид 3000 хүн цуглаж өгцсөн гэж байгаа. За тэнд бол Кубын удирдагч Фидель Кастро мөн тэр үед Кубын ерөнхийлөгч байсан Освальдо Дортикос гэдэг улс төрийн товчооны гишүүд, сайд нар, яамдын сайд нар, дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн нар, тэгээ Кубын одоо Гаван хотын хөдөлмөрчд. За Хосе Мартин нис онгоцны буудлаас бас хотын төв рүү 20 гаруй километр задгай машинаар Цэдэн бал дарга Фидель Кастро хоёр явсан. Бас замын хоёр талаар одоо Кубын хөдөлмөрчд, оюутнууд, залуучууд одоо дарцаг бариад Монгол Кубын өгтөж авсан гэсэн юм сайхан дорсомж байд юм байл. Энэ содон сонин үйл явдал болсон л доо. Гаван хотоос бас 30 км шиг санаж байна. Алмар гэдэг хотхон байдгийн. Яг тэр одоо 72 онд альчилж явах үед тэр Фидель Кастрогоо өөрөө тэр Алмар хотхон одоо 100 мянган хүнтэй үлгэр жишээ хотхон байгуулж ирсэн байл. Тэгээд өөрөө одоо миний байгуулж байгаа үлгэр жишээ хотхоныг би танд үзүүлье гэд. Тэгээд задгай машинд суулгаад өөрөө машинаа бариад одоо явсан. За энэ одоо хамт явж исэн гүржмэн Эрдэнэ сайд бол одоо амьд сэрүүн байна. Эрдэнэ сайд бидэнд ярьдаг ингээд орчуулагчаар тэр машин дээр гурвуулан хамт суугаад тэгээд Фидель Кастро өөрөө машинаа бариад тэр Алмар хотоор ингээд тойроод хотоо танилцуулаад тэнд бас одоо үйлдвэр дээр очиж хөдөлмөрчийн цуглаан болсон. Тэр цуглаан дээр одоо Фидель Кастро Цэдэн бал дарга хоёр хойлоо үг хэлж ирсэн юм байл. Тэг яг 72 он бас онцлог үеэлдээ тэр үед чинь дэлхийн одоо улс төрийн бодлогод бас намжуул байдал гарч ирсэн. За хоёр орон хэдийгээр газар зүйн хувьд алс хол боловч одоо социалист орнуудын хувьд бол ах トゥ угийн харилцаатай. Тэр утгаараа бол одоо 2 жилийн өмнө Кубын одоо 2 дугаар хүн бас Фидель Кастрогийн дүүн тий Раул Кастро Монголд айлчилсан энэ тэр айлчлалын халуун сайхан уур амьсгал хэвээр байсан. Тэр утгаараа одоо манай Цэдэн бал даргыг бол маш хүндэтгэлтэй хүлээж авч хэдийгээр цөөхөн хоног боловч Гаван хотыг үзүүлсэн. Түүнээс гадна ховсголын үлгий одоо манайхаар алтан булаг юм да. Ховсголын үлгий хот Сантьяго де Куба гэж хот байдаг. Тэр хотыг үзүүлсэн. За Кубын бас одоо аж үйлдвэрийн газрууд, хөдөө аж ахуйн газруудыг нэлээд одоо олон газар үзүүлсэн байдаг. За 1962 оны Карибын хямрал бол олон улсын харилцаанд маш том одоо түүх үлдээсэн юм үйл явдал тийм ээ. Энэ үйл явдал ер нь Монгол Кубын харилцаанд нөлөөсөн нөлөөлөл байдаг уу? Хямралын одоо үед бол бас нэг онцгой үйл явдал болсон. Америкийн ерөнхийлөгч Кеннеди зөвлөлтийн удирдагч Хрушев хоёр бол хилцэн тохирсон хоёлоо одоо пуужинга иргэд татахаар тий. Тэгтээ Фидель Кастрогод хилж амжаагүй юм байна л. Үүнээс болж бас зөвлөлт Кубын хооронд харилцаа нэлээд хэсэг хугацаанд тийм таагүй болсон үйл явдал байдаг. Энийг бол Раул Кастрогоо яг 70 онд Монголд ажиллахдаа бас манай
цэдэн баларгад нэлээд аминчилж нэлээд ярьж исэн байдаг. Одоо 62 оны хямралын дараа бас зөвлөлт Кубын харилцаанд тийм бас нэг жоохон хөдөн үе байсан. Тэр үед одоо би Раул Кастрого өөрөө бас нэлээд хувь хүний хүчин чармайлт гаргаж иж тэр уур амьсгалыг зөөлрүүлсэн юм а гэж манай цэдэн баларгад ярьсан тийм бас сонинд орсон байдаг. Хүмүүс ер нь Фидель Кастрогыг Монголд айлчилсан гэсэн ер нь ойлголттой байдаг юм байлээ залуучууд. Гэхдээ уурсан. Яагаад ирээгүй юм бол маань? Тэгээ Фидель Кастро бол ер нь 60-аад оноос хойш олон удаа уурсан юм байлээ. За 70 онд бол Фидель Кастрого би одоо Кубын хувьсгалын шинэ 5 жилийн ингээд эхлэх гэж байна. Маш үнэхээр одоо боломж цаг зав муу байна. Ингээд Раул Кастрог айлчлуулъя. Кубын 2 дугаар хүн те коммунистийн 2 дугаар нэрийн бичгийн дарга зэвсэгчний яамны сайд. Тэгээ Раул Кастрого ирсэн. За Раул Кастрого ирсэн айлчлалын үеэр ч гэсэн 72 онд цэдэн балдарга очихдоо ч гэсэн Фидель Кастрогог бүр биечлэн урьсан байдаг. Та одоо цаг зав гаргаад Монгол заавал очоорой. Тий Раул Кастро очсон гэд танаа Кубын бас сайд нар очсон тий. За Фидель бол би одоо ямар ч гэсэн очихыг хичээнэ тий. Харин намайг очиход саяын таны хүлээ авсан шиг тийм нөсөр хөтлөв бити хийгээрээ хөнгөн хүлээж аваарай гэж тоглоом шоглоомор хэлжсэн байдаг. За гэвч одоо харамсалтай Кубын хувьсгалч үнэхээр бас ажил ихтэй байсан баг. Фидель Кастроч бас ажилтай байсан баг. Ингээд тэр айлчлалд хэрэгжээгүй юм байл. Тий ер нь л тэр үе Вьетнамын Америкч Вьетнамын эсрэг дан хийжсэн үе тий. Тэгээд бас ер нь л социалист орнуудын удирдагчдаар айл талдаа бас их олон юмыг хардаг байсан л үе л дээ. Тэгээд тэр айлчлал хэрэгж амжаагүй юм байл л дээ. За олон удаа урьсан да ер нь тэр бол энэ за ер нь завчлөө бас нэг гардггүй байсан болов да. Бусдуул нь бол бүгдээ ажилласан юм. Нэг удаа л нэг шалтгаан байгаагүй. Тэгээ улс төрийн ямар нэг шалтгаан бол байхгүй. Ер нь тэгээ боломжил Фиделч бас хамаагүй явчих болдгоо. Харуул хамгаалт одоо тэр аюулгүй байдлыг маш одоо харж ханддаг ийм байсан. Not because Fidel wasn't here. Фидель Монгол улсад айлчилж байгаагүй. Магадгүй тухайн үеийн улс төрийн талбар дах нөхцөл байдалтай холбоотой байхыг үгүйсэхгүй юм. Тэр үе бол Кубын хувьсгалын дараах онцгой үе байсан. Гэхдээ хоёр орны харилцаа хөгжүүлэхэд Фидель айлчлаагүй явдал ямар ч саад тээг болж байгаагүй. Куб Монголын хооронд өндөр түвшний айлчлал тасраагүй. Улс төрийн тавцанд ч 60 жилийн хугацаанд ойлголцохгүй зүйл гарч байгаагүй. Remember 1970 was very hard. 20 дугаар зууны сүүл үеэр социалист систем задарсан. Энэ задрал Монгол Кубын харилцаанд яаж нөлөөлсөн? Тийм мэдээч одоо хэцүү байсан л да. 90 оноос хойш бол зөвлөлт ус задарсанаас болоод ер нь Монгол Куб хоёрын байдал их ойролцоо болсон байдаг. Тэгээ зөвлөлт ус ч одоо гинтхэн задраад гинтхэн гээд гараа явцсан. За монголч тэр Кубч тэр ер нь бүх зүйлээ зөвлөлтөөс авдаг. Тэгээ зөвлөлтийн зээл тусламж дээр түшилсэн тийм эдийн засгтай байсан шүү дээ. Тэр утгаараа Кубчууд тэр зөвлөлтийн дараах үеигээ бол одоо Кубын хувьсгалын онцгой үе гэж нэрлэдэг. Тий хямралын үе, шилжилтийн үе. За тэгвэл Кубчууд бол одоо бас их өөрийнхөө эзэн болж чадах ийм хатуу зоригтой улсууд, махруу хөдөлмөрч улсууд. Тийм учраас энэ шилжилтийн үеийг бол бас харьцангуй богино хугацаанд туулж гарсан байдаг. За манай харилцаанд бол нөлөөлсөн мэдээж түрүүн би ярьсан эдийн засаг худалдааны харилцаанд нөлөөлсөн. За харин Кубчууд бол боловсролын харилцааг бол хэвээр нь хадгалсан. За чин үнний хэлэхэд бол хэцүү байсан. Кубч нь өдөрт 16-17 цаг тог цахилгаан тасардаг. За хөрөгчийн дээр гэж байхгүй. Халуун газар чинь бас өрөө тасалгааны хөрөгч гэж байдаг шүү дээ. За тэр ч байхгүй. Шүн гэрэл байхгүй. Тэгээд тэр нэг хэсэг нэг лаа байх чинь хэдэн лаа болж явсан. Тэгээ халуун газар чинь лаа өөр аянда хайлчдаг. Сүүлд нэг асаахын жарга байхгүй. Тэгээ шүн орон цагт одоо хан манаа тэмтрээл одоо ингээд доошоо буудаг, дээшээ гардаг иймэрхүү л байсан. Би очингуудаа оюутнууд бүгд одоо
явцсан, нутаг үтцсэн. За элчин сайдын яамныхаа ажилтнуудыг бас бүгдийг буцаацсан. Жолооч аж ахуйн эрхлэгч, за хоёр дахь нь аташи оюутан хариуцсан хүмүүсүүд тэгээд гав ганцаар олжчихсан байсан. За иймэрхүү байсан. За төвөөс бол бас янз бүрийн асуудал их гардаг байсан дөө. Элчин сайдын яамаа хаавар одоо хизээ уцаж ирэх гэж байна гэсэн гэх мэтийн асуудлууд зөндөө тавьж ирсэн. Гэхдээ ахвтаа одоо энэ куучин одоо манайхны энэ хүмүүсэд ярьдгээр коммунист орн одоо ирнэ харилцаатай байх нь онцгүй дарангуул гэх мэтийн одоо ийм нэг томьёо одоо зөвлөгдөг. Энэ нь бол цаашдаа бол харилцах шаардлага байхгүй, хөгжүүлэх шаардлага, элчин сайдын яамда хаана гэсэн үү иймэрхүү яриа бол гарцсан л да ойлголт. Гэхдээ бол манай улс гадаад бодлогодоо бол энэ Кубтай бол харин харилцаагаа ямар ч сан авч үлдсэн. Яагаад гэвэл одоо Латин Америк ТV-ийн цорын ганц орн манай элчин сайдын яам байдаг. Тэр юундээ бас бэлгшээдэг. За тэгээ аль нь тэссээр байгаад ингээд хүндээ юудыг туулаад тэгээ 90-ад оны сүүлээр бол оюутнуудаа эргүүлж одоо авсан. За эдийн одоо бус харилцаа, соёл, одоо спорт, за гэх мэтийн харилцаанууд ингээд сэргээсэн юм байна. Тэгээд хэвийн байдлаар орж ирсэн. Тэр үед бол үнэхээр харилцаа хэдийн хүнд хэцүү байсан ч гэсэн гомцрон сайд альцсан үнэ. Гомцрон сайд Нью-Йоркод чуулганд, Нүүбийн чуулганд оролцчихад энэ Латин Америкийн орнууд руу явж ийсэн. Замдаа нэг 2 хоноод явсан. За тэр үед бол бас боломжийн хэрээр Кубын удирдах хүмүүсүүд одоо гадаад яамныхантай уулзуулсан. За энэ бас цаашдаа бол зөх хэмжээгээр нөлөөлсөн байх гэж боддог юм. Өнгөрсөн 60 жилд хоёр орны хооронд бодлогын өөрчлөлт гараагүй. Бид түншлэлийн төвшөнгөө хадгалж улс төрийн тавцанд итгэлцлээ бэхжүүлж ирсэн. Би дээр дурдсан шүү дээ. Кубын гадаад бодлогын чухал хэсэг болох Америкийн бүслэн хаах бодлогын эсрэг тэмцэлд Монгол улс биднийг тууштай дэмжиж ирсэн. Цаашдаа бид Монголын ард түмэнтэй, Монголын засгийн газартай илүү ойр, илүү сайн түнш байж, хоёр талдаа харилцсан үр ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэхийг зорж байна. Монгол Куб хоёр олон улсын тавцанд ер нь бие биенээ хэр дэмжиж ирсэн бэ? За тэр бол одоо Монгол Куб хоёр эвсэлтүүлний хөдөлгөөнд ялангуяа маш их хамтарч ажиллаж исэн. Тэр 62 онд чинь Югославийн Белград хотод эвсэлтүүлний хөдөлгөөний анхны хурал болж, за эвсэлтүүлний хөдөлгөөний одоо удирдагч нар тий Югославийн удирдагч Тито, ингээ Кубын удирдагч Фидель Кастро гэдэг ингээд хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр бол Куб бол 60-аад оноос хойш л одоо энэ эвсэлтүүлний хөдөлгөөний манлайлагч орны нэг байсан. Тэр утгаараа Монгол улс Куб улс хоёр бол эвсэлтүүлний хөдөлгөөнд маш их хамтарч ажиллаж байсан. За Нүүбийн хүрээнд бас 77-гийн бүлэг гэж байдаг хөгжиж байгаа орнуудын. Тэр 77-гийн бүлэгт бас манай хоёр орн их идэвхтэй бие биеэ дэмжиж байсан байдаг. За 2000 оноос хойш бол Куб улс жил бүр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеэд тогтоол оруулдаг. Тэр тогтоол бол одоо Америкийн нэгдсэн улсаас Кубын эсрэг тавьсан санхүү эдийн засгийн хоригийг цуслах тухай тогтоол. За энэ тогтоолыг бол Монгол улс байнга тууштай дэмжиж ирсэн. Тэгэхээр манай улс бол Америкийн нэгдсэн улсын Кубд тавьсан хориг бол буруу зүйлээ. Энийг цуслахын зүйтэй гэсэн байр суурьтай байдаг л да. Тэгэхээр энэ Кубын тогтоолыг дэмжиж саналаа өгж ирж байсан. За энэ утгаараа Куб бол Монгол улсад их талархалтай байдаг. Одоо манайхыг олон улсын тавцан дээр, Нүүбийн тавцан дээр тууштай дэмжиж ирсэн одоо манай уламжилт түнш орны нэгэ гэж. За сүүлийн жилүүд бас Нүүбийн хүний эрхийн зөвлөлд Кубд сонгогдсон, Монголд сонгогдсон шүү дээ. Энэ дээр бас бие биеэ харилцан дэмжсэн сонгуул дээр. Тэгээ ер нь ийм олон жишээ бий л дээ. Олон улсын тавцан дээр хамтарч ажиллаж байсан. Хилийн чандад манай улсын 100 гаруй элчин сайдын яам, Хаванад 120 гаруй орны дипломат төлөөлөгчийн газар байна. Энэ бол манай улсын гадаад харилцааны нэг илрэл юм. Олон оронтой харилцана гэдэг бол харилцааны далайцыг улам өргөжүүлдэг ач холбогдолтой юм а. Куб бол ер нь их идэвхтэй
өргөн хэмжээний бодлого явуулдаг орн. Кубын ард түмэн бол гайхалтай ард түмэн. Яагаад гайхалтай юм? Тэгээ яагаад гэвэл одоо үжил бодолдоо үнэхэрийн тууштай. Одоо тэр чинь Америкийн хажуучдаа социализм байгуулна гээл одоо 60 оноос хойш тэмцлээ шүү дээ. Одоо хүртэл ингээл юундаа одоо тэмцсэн хэвээрэл байна. Тэрнийг хийж л байна. За үжил бодолдоо тууштай. За найрамдал нөхрөлтөө бол бас үнэнч. Эзээч одоо найз нөхдөд одоо эвгүй байдал цаг ирэх юм уу эсвэл хүнд хэцүү болоход хаяад явцдаг хүмүүс биш. Яаж хийж байгаа л өөрснөөс хамаагүй ордог. За иймэрхүү аас зантай хүмүүс л байгаа юм. За энэ жил тэгшэн хүрээнд хоёр талаас харилцсан өндөр түвшний айлчлал байна уу? Ер нь ямар үйл ажиллагаа зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа вэ? За Кубад бол сүүлийн 3 жилд бас нэлээд төр засгийн хэмжээнд шинжилгэд хийгдсэн. Куб шинэ үндсэн хуулиа баталсан байгаа. Ингээд шинэ төрийн тэргүүнтэй болсон. За Мигель Диаз Канел гэдэг ийм инженер мэргэжилтэй олон жил төрийн алба хасж исэн ийм хүн Кубын төрийн тэргүүн болсон. За мөн сайд нарын зөвлөлттэй болсон. Куб өмнө сайд нарын зөвлөл байхгүй төрийн тэргүүн төр засаг хоёроо хавсардаг байсан. За одоо бол ингээд төрийн тэргүүнтэй сайд нарын зөвлөлттэй Кубын үндэсний ассамблеийн дарга байна. Тэгэхээр манайх бол мэдээж энэ тэгшөө тохиож байгаа учраас Кубын удирдагчдаас айлчлуулах урилга явуулсан байдаг. Ялангуяа одоо Кубын төрийн тэргүүнийг мөн үндэсний ассамблеийн даргыг Монгол айлчлаач гэж. Тэгэхээр энэ айлчлууд одоо энэ жил биш ч гэсэн ойрын хугацаанд хэрэгжих байх гэж найдаж байна. За мөн одоо манай гадаад хэргийн сайд 2015 оноос хойш 2 удаа айлчилсан. 15 онд дипломат харилцааны 55 жилийн ойгоор айлчилсан. За 16 онд бас ерөнхийлөгчтэй цуг айлчилсан байдаг. Тэр утгаараа бид нэр Кубын гадаад хэргийн сайдыг Монголд айлчлаач гэсэн урилгыг бол байнга одоо хэлж байдаг. Тэр утгаар бас гадаад хэргийн сайд Монголд удахгүй айлчлах байхаа гэж найдаж байна. Мөн Улаанбаатар Хаваан хотын хооронд ахтай хотуудын харилцаа бий. Тэгэхээр энэ ахтай хотууд одоо харилцсан бас бие биендээ соёлын өдрүүд зохиох, үзэсгэлэн, концерт, солилцох ийм асуудал байгаа. We have been coordinated with the Minister of Бид дипломат харилцааны 60 жилийн ойг тохиолдуулаад энэ онд урлаг соёлын үйл ажиллагаа зохион байгуулах, ном гаргах, баримтат кино бүтээхээр Монгол улсын гадаад харилцааны яамтай хамтран ажиллаж байна. Харин цар тахлаас үүдээд зарим үйл ажиллагаа хойшилж байх шиг байна. Магадгүй өндөр түвшний айлчлал хоёр талаас зохион байгуулж магадгүй. Ирээдүйн харилцааны тухайд бидний түншлэлд өргөн боломж байна. Бидний харилцааны суурь бат бөх тавигдсан учраас ирээдүйн харилцаа маань гэрэлтэй харагдаж байна. Куб Монголын гадаад бодлогын гол зарчмуудаас хоёр зүйлийг онцлоход бид бие даасан гадаад бодлоготой үүнийгээ өөрөө тодорхойлдог. Иймд бид эдгээр зарчим дээр суурилж хүссэн ололт амжилтандаа хүрч чадна гэдэгтээ эргэлзэхгүй байна. Үзэгчдээ Алтан аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бид Монгол Кубын харилцааны 60 жил гэсэн сэдвээр та бүхэнд хүргэлээ. Энэ удаагийн дугаартаа бид онц бөгөөд бүр эрэхт элчин Батбаяр, Д.Пунцаг мөн одоо Куб улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүр эрэхт элчин сайд нарыг урьж оролцууллаа. Бидний нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчдээ та бүхэндээ баярлалаа.